Hi guys. Би өнөөдөр дүүтэйгээ хамт бичлэг хийж байна. Тэгээд бид хоёр өнөөдөр смути хийж уудаг тийм аймшгийн тоглоомыг тоглох гэж байна. За, одоо олон мэргэжил хамтдаа эхэлцгээе. За, орох газар ер нь бол байхгүй байна. Одоо яг хүмүүсийг Өө, энд ийш орч. Оо, яадаг болтроо. Хоёр. За, окей. Бичлэгээ ер нь бол энэ удаахгүй байхыг хичээнэ. Гэтэ сайн мэдэхгүй байна. Смути яаж хийдгийг би бол мэдэхгүй. Тэгээд яг одоо мэднэ. За, утас дуурч байна. Ингээд тоглоом болгон эхлэхдээ утас дууралттай эхлэх юм аа. Welcome to your name job гэж байгаа юм уу? Job as a smoothie maker. Нэлээ эвгүй харагдаж байна. To make a smoothie you get. Чи яагаад юм унагаагаад байгаа юм бэ? Куки унаа. Энэ кукиг идье. Кукиг би идмээр байна. Чи яагаад тэр юм? За, газрын юм гайтай. Гайтай тийм амттай. Oh no. За, юу болоод байна юм дуу? Элүүна, дуугаа зогсоо. Хэн дуу? Яагаад За, хүмүүс ирэхгүй байгаад байна. Яаж хийдгийг би мэдэхгүй байна. Ямар сонин гузар дуу яваад байна. Put the ice to blender. Аа, мөс хийгээд байна. Гинэ. За. Яах вэ? Oh my God, энэ хэн бэ? А, юу юм шүү дээ. За, одоо яах юм? Аа, хүн захиалга өгöd байгаа юм уу? За. Lime smoothie гинэ. За, тэгвэл ямар ч байсан эхний ээлжинд Яах юм бэ? Юу яах юм? За, зөв мөн үү? Аа, за, мөн мөн мөн. Суралцах. Йоо, энэ дууг л үзээд чи. Үгүй, энэ дуу гармааргүй байна нэрээ. Recycled lime tray. За. За. Юу юм? Аа, дуусах юм бол тэгэл ямар ч авч болох юм байна. Үгүй, дөнгөж 8-аас 7 л байж дээ, энэ чи ямар сүртэй юм бэ? Заавал тийм их болох гэж явдаг. Энэ лимон уу? Lime, ten, лимон, лимон гэсэн лимоны ногоон төрөл. Order completed. За, юу унтраана гинүү? Power гэсэн. Мм. Үу. Энэ юу вэ? За, энэ бол юу юм шиг байна. Энэ хаах юм уу? Яах юм бэ? Хааж болохгүй мэн үү? Э. Lime smoothie. За, угаасаа яг байгаагаа л хийх байх. За, эхний ээлжинд мөсөө блендер лүүгээ хийгээд тэгээд лайм хийгээд. За, энд бол мөс байна. Тэгээд Яна мөстэй юм орох юм уу? Ингээд жоохон эвгүй шээ. Мөс байна. Тэгээд нэг мөсөө холддог юм байх шиг байна. За. За, энэ хэн бэ? За, энэ бол яг найзууд танил талаас ирж байна. Тэгээ ямар ч гэсэн хэн гэдгийг мэдэхгүй байна. Одоо яг бид хоёрын яг найзын хүсэлтийг ингээд найзын хүсэлттэй болцсон тиймэрхүү юмыг найз хүмүүс бол ирээд байна. Одоохондоо манай лаймаас өөр юм байхгүй байгаа. Яг байгаа маань лайм. За, энэ лайм өөр ямар нэг юм байхгүй ш. Байхгүй. Саяны юмд юм өгсөн юм уу? Мм. Энэ хэн бэ? За, энийг сайн мэднэ. За, cookie lime smoothie гэнэ. За, ямар ч байсан cookie авах юм байна. За. Би cookie хүссэн шүү дээ. За, Амина, одоо сураад авчихаа. Чи мөс эхлээд миксер лүүгээ хийгээд тэгээд жимсээ хийгээл блендер дээр л болоо. Миксер дээр миксер лүү хийх юм уу? Тий, хийцэн. Тэг ингээл болоо. За, яасан гэнэ, мөс дууссан юм уу? Яац? Мөс дууссан юм уу? Мөс дууссан юм уу ер нь? За, мэдэхгүй байна. За, өөр хүмүүс ирэх нь үү? Тэгээд энэ ч одоо мөнгө зөнгө авдгүй юм уу? Oh my god. За, ээжи. Йой. Йоо, гэс тогоо яг нэг энд гараад, за гэлс. Йоо. Юу болоод байгаа юм бэ? Йоо. Ямар зан нөгөө Галсиа гэдээсэн шүү дээ. Энэ чиний найз уу? Надад лав ийм найз байхгүй юм байна. Надад ч гэсэн. За, жоохон тийм Мексик дуу яваад байна. Энд хоёр уг нь юу байсан шүү дээ. Хоёуланг нь хийчихсэн юм уу? Юу? Нэг л хийсэн. Хоёр. Үгүй шүү дээ. Уг нь би хоёрыг тавьсан шүү. Нэг л байна. Чи бүр энэ мөстөг ойртуулаад тавьчих заяа. За, энэ бол дууссан. За, одоохондоо угаасаа мөстэй лаймнуудаас өөр юм байхгүй байгаа шүү дээ. За, хоёрыг гэж байна. Чи би энэ За, дахиад нэгийг хийгээд өгье. За, ямар ч байсан их л завгүй. За, миксер дээр би маргааш бараг миний 5000 баг бүгдээрээ дуусгах. За, окей. За, эндээс авах гээд байгаа юмнууд нь байдаг юм шүү. За, хоёр дахь шөнө. Ямар ч хийсэн хийгээд л асарчлаа. Амархан юм байна. Өчигдөр болохоор бид хоёр гоймон хийдэг тоглоом тоглосон. Яаж хийдгээ мэдэхгүй бид хоёр бүр будлаа. Strawberry тэгээд юу гэнэ? Жүрж хоёр нэмэгдсэн мэн. За, би strawberry аваад юу гатах юм. За, окей, явцсан аваад. Аймар их strawberry. Би энэ strawberry. За, би жүрж авчий. За, дахиад 8-аас 8 юм биш. Одоо 3 юу таалж байгаа юм За, окей, 3 жимстэй боллоо. За, ямар ч эхнээс нь хийгээд кукигээ өгөөд тэгээд яваад. Таас энд нь ингээд юмнуудаа хийж. За, би ямар ч сан гурвуулангаас нь нэг нэг нь хийлээ заяа. Энийг яаж мэдэх вэ? Эхлээ лаймтайг нь хийчих. Оо. Нэг. За, юу юм? За, lime smoothie. Cookie, Амина, cookie. Orange strawberry lime smoothie. Би. За, orange. За, одоохон orange. За, ийш orange хийчих. Хийшээ. За, одоо тэгээд блендер дээд. Тэгээд одоо Амина strawberry гэсэн. Тийм үү. За, тэгэхээр ямар ч байсан юм чи. Оо, биш шүү дээ, юу яриад. А, гурвууланг нь холих юм уу? Үгүй шүү дээ. Сая өгсөн чи Аа, тэгж байгаа юм байна л даа. Холих юм байна. За. За, тэгэхээр энэ юу За, тэгвэл ойлголоо. Жүр юунаас лимоноос авах юм уу? Аа, за ижи. Тэгвэл лимоноос авчих хийчих. Лаймаас хийчих. Тэгээд блендер дээр тэгээд өгье. За, толгой эргээд шүү. Хийгээч. Зүгээр л аваач л аа. За, боллоо. Би Strawberry orange lime. Энэ бол манай найз. За, зүг байна. Нүгүнэ. Нүгүнэ бүх ч аккаунт нэ. За. За. За, энэ хэн бэ? За, мэдэхгүй. Lime orange strawberry smoothie. Амина cookie гэнэ. Би дараа жижигхэн юу явах юм уу? За, ямар ч байсан cookie-г нь өгчөөч дээ. Тэгээд. Байсаг л cookie юу гэдэг юм. Би бас ганц удаа юу хийж үзмээр л шүү. Тэгэл хийгээ. Тэгэл би дандаа хиймээр байна. Та cookie нүд. Үгүй ээ. Эсвэл энэ лимон эднэр Ядаж юм хийе. Лимон эднэрүүдийн дуусгаа хийгээд үзье. Залбач. Одоо хүмүүс бүр хольж аваад байна. За, баяртай. За, дараагийн хүн дээр дараарай. Одоо би энэ дараагийн хүн дээр нь ажиллана шүү. За. Манай дээр ер нь нэг иймэрхүү юм хийхдээ ерөөсөө толгойн ажилладаггүй. Тий, чи биш байна. За, юу нү? Юу уншаад өгөөч. Cookie cookie гэнэ. За, lime smoothie гэж юм нэ лимонтой. Лимонтой смути. Ганц удаа нэг лимонтой смути ууж юм да. Тэгээ нэг төр эхлээд Эхлээд мөсөө юм. Чи над лимон зэм унгаад. За, газрын юм гата штэ яах вэ? За, тэгээд ингээл халиал. За, блендер дээд тэгээд өгчих. Хоёр cookie гэсэн үү? Cookie гэнэ гэж. Өгцөн. Баяртай. Миний ихрээ. Би явж штэ. Энэ хэн бэ ёо? Цаанаас юу гэдэг? Оо, тийм ээ, цаанаас cookie гэнэ. За, энэ бол ямар ч тийм юу шаварматай адилхан биш, тийм юмаа хаагаад хаах тийм юм байхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр хэнд ч бол хэнд ч л үйлчлэх хэрэгтэй болоод байгаа. Тийм, хүнд ч гэсэн үйлчлэх. Гэхдээ нөгөө нэг өө. За, энэ манай найз байна. Би нэг юм хүнтэй найз байсан шүү дээ. Strawberry lime smoothie гэнэ. За, strawberry lime smoothie. Мм, би мөсийг хийч. Чи алийг авсан? Strawberry. За, тэгвэл би Амина юу дуусчлаа? Лимон дуусчлаа. Гэс хийч. Энэ дуу нь таалагдахгүй байгаа юм да. Харин тийм Мексик дуу амар сонин. Тэнэг дуу байна. Үгүй, тэнэг гэдгээс илүү аймшигтай санагдаад байна. Надад л аймшигтай биш. Би ард залгамаар дуу байдаг та. За, энэ юм бэ? За, хоёр юм захиалж ин заяо. Эхлээд strawberry-тэй orange-тэй smoothie, дахиад strawberry-тэй orange-тэй smoothie. За, orange гэсэн. Аха, хоёрыг юм байна. Хоёр удаа авах юм байна. За, юуг нь хийсэн? Strawberry тэгээд юу мөс Orange. хийсэн шүү. Strawberry orange тэгээд мөс хоёрыг л хийсэн шүү. Мөсөө эхлэв. Үгүй, энд orange тэгээд strawberry тэгээд мөс орох байсан юм уу энэ? Тийм. Я, би тэгвэл юу юм шүү. Strawberry нэг аа үгүй үгүй. Би буруу хийсэн байна эхнийхээ. За, ямар ч нэг энд юу юм тэгээд orange smoothie болсон байж тээ. Хаяхгүй ямар ч байж. За, тэр хийж дууссан юмнуудаа энэ юун дээр Амина нэг гүзээлзгэнэ. За. Илүү тэгээд дуусахаар нь гэлс. Одоо энэ хоёр хоёр хийгээл дууслаа. За, окей. Энэ нь ер нь бол ажлын хөлдөөгч юм байна л та. За. За, хийгээд өгсөн үү? За. За, одоо өөр. Би нэг ийм юмнууд хийх айгуу дургүй юм. Би залхуу өрөөд би хаяа. За, энэ дахиад scary хүн хүрээд ирлээ юм шиг. За, энэ юу авах нь мэдэгдэхгүй. Юу авах вэ? Авахгүй зэ. Авахгүй л яв. Манай зөвхөн юм авах хүмүүс л үйлчилнэ. Юу ч хамаагүй өгчих юм уу? Миний өгч. Нэ. Ээж! Йоо, үйлчлэх хэрэггүй юм шүү. Йоо, анаа. Йоо, бид хоёр бүр хожигдчихлоо. Яа, энэ аниагаас авч байгаа. Нөө. За нэг ийм тоглоом юм байна. Тоглож үзлээ. Цочлоо. За тэгээ та нар ч гэсэн тэгээ тоглоод үзэхгүй юу дөө. Чичээгүй. Сонирхолтой л юм байна. За баяртай найзуудаа.